Хотоос чинь том том тэрэгнүүд гарч ирж байгаа шүү дээ нүүрстэй. Согогч өдөр. Манай зайлж байна. Хэд болсон? Байж хэн яав гэдэг юм. Явж ирлээ. За. Тэгэхээр дахиад удаан. Миний хэдээ. Тийм ээ, явж хоол идэцгээе. Ой нати. Одоо орж байна. Одоо Одоо хаана? Говь алтайн дэлгүүр. Засамлаар тал дээр хийж байгаа. Засамлаар. Нэвч. Ханилсны эцэст хагацал ирэх хар хортой ертөнц. Намайг хэн мэдээд чиний боол болгосон юм бэ? Би өөрийнхөө зөөлөнд л чамд дарлуулж авсан биз. За, сумын дэлгүүрээс юу авснаа харуулъя за юу. Ийм човго авсан байна. Ийм юм авсан байна. Йоо, шорон зам бичлэг хийх чи яасан хэцүү юм бэ. Яра. Алибаб авсан байна. За, тэгээд миний хамгийн дуртай зүйл бол шокорошн. Янда гэж хэллээ. Эрдэм минь өдгөн биш гэж Должин гаднаас төлөө оруулж ирээ гал түлэх зуурна. Энэ хэр гүнзгий вэ? Бабаах нэлээ нарийн шалгарч байна. Гайхшээ. Гарч юу. Гарч юу гэнэ. Яач уу? Яа яа яах. За. Шин бол яах чи. Одоо аяар ороод аяар хоол юу гэдэг. Тэгээд. Явах уу ичсэн? Ой да. Энийг давчих юм бол цаашаа гайгүй үсттэй тэгээд. Би яваад үзэх үү? Тэгээд ингээд үстэй. Алхаад үзэх үү? Энэ хэсэг жоохон нэмгээ харагдаад байгаа юм. За, манай крипт хоёр машин нэлээ нэмэлтээр. Яг энэ авьяаслаг зам салаад ингээд өндөр мөндөртэйг бол аваад ард руугаа буучихвал зүгээр болчихно гэж тэгээд ирсэн юм да нутгийнх нь хүн. Жоохон налуу явж үзэх байхад тийш нэ. Шүү явж ухраад таа. Налуу явж болохгүй. Ингээл дээ. За болиулээ болиулээ. Бол одоо болорсон. Одоо гарахгүй гэсэн. Манай машин цасанд суув. Тийм аа суучихсан. Өгрөөс ороор гэж. Тэр анивчид байгаа гэрэл гэсэн үг аа. Үгүй ээ хэдүүлээ. За алдсан нэг машин. Энэ хэдүүлээ хаагуур явцсан гэсэн үг үү тэгээд. Урдынхаа уулаад байхгүй. Энэ наа урдын дотор том байх хэзээ ч бодохгүй. Наа чинь манай нөгөө хоёр чинь биш үү? Хоёр машин. Хоёр машин. Харин тий нөгөө хоёр чинь мөн байхгүй юу? Би тэгэхэд нөгөө харж ирсэн. Газраа хүрээ зөрөө түрээд ирсэн. Манай нэг машин хаячихсан бэ. Тэр чинь одоо хэрвээ тэр зам мөн байсан бол айлын өвөлжин мөвөлжин гэж хэлмээр юм. Тэгээд хайж явж байсан нэг машин хоёр боллоо. Бараг гурав болчихсон юм шиг. Ер нь тэр гурав бид тэдийг хайгаасай билээ. Үгүй манай хэд хайчихсан. Одоо нөгөө манай хэд биш болсон. Одоо эдгээр манай хэд болсон. За тийм ээ. Тийм ээ. Өө сү явж явж гурав бид төөрч явж байсан. Төөрсөн нэг нь бид хэд байсан шүү. За ингээд дөрвөн машин эцэст нь нэгдлээ. Энэ алдаж байгаа. Тэгээд яхад байгаа. Finally бид ирлээ. Учраа бид хоёрын унтахаар. Сайн байна уу та? Дээр бус орох уу? За, ийм газар хонж гин найзуудаа. Тэнд нэг гандан шиг газар. Хүнийг буу. Юу яа юм юм дээш тий. Талныхаа. Өө тэр утас бэлгэнд орч. Миний явцгаая найзуудаа. За. Та намайг тэгсэн болохоор чи би мэдээгүй болчихсон юм. За найзаа. За худлаа юм шүү. За телефон хааж. За. Тэр асаач ч юу гэх вэ та. Тийм цаа энэ цайван салхин зүйл хараад байх шиг. Харин тийм. Байстай үзэх. Оо тийм. Тийм шүү дээ. Уулаа. Уулчид. Уулчид бүгд энд Тийм. Гоё юу гэдэг юм. Америкийн ер нь хамгийн баян хүмүүс чинь Англи улсууд, еврей улсууд. Дэлхийд бол еврей. 9000. Энэ онцтой байгаа. 2 жил одоо ч хойж. Машин эвдрээд замын унаанд дайраад энэ хоёроо үлдээгээ явлаа. Очоод Өөр дээр хөшөн хөдлөе. Хүнд байна, энэ хоёр хүүхэд хүнд байна. За тэгж наац та. Энэ тэгсэн чинь энэ ганц тэр Ерөөсөө ганц юм явуулж. Энэ хүнд юу? Буугаас харах уу? Доогуур харах юм. Төв зам руу гарсан. Тийм тийм. Бид хоёр ингээд замын унаанд суугаад Завхан аймаг руу явж байна. Манай эд ард юу болж байгааг бүү мэд. Хамгийн хэцүү нь энэ хавьд ямар ч сүлжээ байдаггүй юм байна заяа. Тэгээд гэхдээ байгаль нь ёстой гоё юм байна оо. Би ч наанууд 7 8 дугаар ангийн хүүхэд. Авчаас махыг. Чадвар бас аваа. Наад юм шаач яа. Чи уцруу залгаадахаас ахуй зочид буудсан юм байна. Баяртай. Бид хоёр сая буудлаа сонгочлоо. Энэ буудалд буухаар боллоо найзуудаа. Одоо бид хоёр ямар нэг юм олж идэх чинь. Завханы энэ гэрэл нь гоё юм байна найзуудаа. Одоо Очроо тэгээд нэг машинтай нийт дөрвүүлээ ирж байгаа юм байлээ. Тэгээд аав, лам, бабаах гурав үлдээд тэгээд эвдэрсэн машинаа маргааш ачуулаад тэгээ араас шуудангаар ирнэ гэсэн. Тэгээ нөгөө Очроо Сокогч бид гурав нийтгэд ажилтай болохоор яалтчгүй сая ирэх шаардлагатай боллоо. Үгүй бол уг нь ингээд хамт машин ачих машины хүлээж мүлээгээ баймаар л байлаа. Сокогчтой онгорхой хоолны газар олсонгүй. Тэгээ завхны төвөөр чойроод явж байна. Өлсөж үхлээ. Тэгсэн чи өлсөөд нөгөө ийнэр хүмүүс маань гарч ирэх гээд байгаа юм тий. Йоо, энэ хараа найзуудаа хана дөрвөн хоолны зурагтай газар олсон боловч хоол гарахгүй нэ. Бид хоёр Өргөө гээд нэг хоолны газар орж ирсэн. Юу найзуудаа, look at this. Таныг яаж гэсэн чи би бас багаас мэддэг юм. Нам жоох бол надад халаач. Аймгийнхаа төвд байж идэм байна. Эдхэн мэдчихэд бодолдоо ирлээ. Нэрэ. Гэвч манай ресепшн эгч байхгүй байна. За нэг ийм буудалд хонох нэ найзуудаа. Good night. Өглөөний цайгаа уухаар явлаа. Очроогаа ирсэн ш нэрээ. Очроог хартад та нар. Маа би. Таста гоё. Өргөх юм байхгүй. Вау, энд юм юу юм зайсан толгойтой юм найзуудаа. Тэгээ бот. Вау. 70 давхар болсон. Их уулын далан давхар гэж алдартай гэнэ. Реклам. Битгий давхраа. Бол манай нөхөр гэж бодож. Тэгэхээр чинь би угаасаа олон. Нэг ийм юм бэлтгээд бид нар чадах уу гэж би зөв санал тавьсан нөгөө чинь. Одоохоо урдлаар явцсан байхгүй. Амт. Дээш шүтэн зүү хэдэн километр явах вэ? Түрүү жилийг бодвол 2 цагийн өмнө гэртээ ирлээ. За, влогоо дуусгалаа, баяртай.